шаардлагатай 13 байгууллагын тээврийн хэрэгслийг замнөлгөөнд оролцуулах хүрээнд QR код олгож хэлсэн. Харин үүнийг олон нийт тэмдэглэгээтэй бол хинч хамаагүй хөдөлгөөнд оролцож болно гэж ойлгож байгаа юм. За түүнчлэн ирэх сарын 1-ээс эхлэн шаардлагын хүрээнд Улаанбаатар хотын иргэдийг нэвтрүүлэх журам хэрэгжих юм. Гэтэл шалган бүртгэх товчлон дээр журам хэрэгжиж чиглээгүй байтал иргэд хөдөлгөөний ачааллыг бий болгож эхэлсэн байна. Шийдвэр журмын нэгжилтийн талаар нийслэлийн онцгой комиссоос тодруулга гаргасан байна. Засгийн газрын тогтоолоор батлагдсан 13 чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа төрийн албан хаагч болон энэ тусгаачиг үүргийн ажилтнуудыг ажлаа саадгүй гүйцэтгэх, хоёрдугаарт яаралтай эмнэлгийн тусламж болон босад яаралтай ажлууд гарсан иргэдийн хөдөлгөөнийг саадгүй нэвтрүүлэх зорилгоор хийгдэж байгаа энэ ажил юм шүү. Тэгэхээр энэ QR кодыг ямар нэгэн иргэд одоо хөл хорионы дэглэм тогтоосон байгаа үед зүгээр энэ босад одоо шаардлагуудаас босад тохиолдолд хотын хөдөлгөөнд зорчих юм ирэх гэсэн ойлголтоор бити хүлээж аваарай. Хөл хөдөлгөөн бол өндөржүүлсэн бэлэн байдлын үед хөл хөдөлгөөний 20 хэвээр одоо л үргэлжилж байгаа. Энэ хүрээнд та бүхэнд бас анхааруулж хэлэхэд зарим нэгэн голомтоос шинээр халдвар авах нөхцөл байдлууд шинээр халдвар илрэх байдлуудад үргэлжилж байгаа. Ийм учраас Улаанбаатар хот бол өндөр эрсдэлтэй хэвээрээ байгаа. Тийм болохоор та бүхэн гэр бүл ойр дотныхныгаа болон өөрийгөө хамгаалах хамгийн том арга хэмжээ бол хөл хорионыхоо дэглэмийг бүрдэж гэртээ төвчээртэй байх. Мэдээж засгийн газар нийслэлийн онцгой комиссийн зүгээс иргэдийн энгийн аж амьдралыг хангах санхүүгийн нөхцөл байдлыг сайжруулах энэ нөхцөл байдалд иргэдтэй илүү их одоо ажиллангаа орлогоо олонгаа ажиллах нөхцөл байдлыг бид судалж байгаа боловч өнөөдрийн нөхцөл байдалд цаг үеийн нөхцөл байдал эрсдэлтэй хэвээр байгаа учраас хөл хорионы дэглэм өнөөдрийн нөхцөлд хэвээр үргэлжилж байна гэдгийг би та бүхэнд анхааруулж хэлье. Дараагийн зүйл бол хөдөө орон нутгаас Улаанбаатар хот руу шилжиж ирэхийг одоо ирж байгаа иргэдийн хөдөлгөөн ихсэж байгааг би анхааруулж зүйлийг хэлмээр байна. Энийг харж байгаа хөдөө орон нутгад байгаа иргэдэд хэлэхэд Улаанбаатар хот руу орж ирэх иргэдийн хөл хорио хэвээр байгаа. Олноороо одоо жишээлбэл самарт явсан ч гэдэг юм уу ийм байдлаар одоо хот руу орно гэдэг ийм нөхцөл байдал маш хүндрэлтэй байгаа шүү. Бид маш яаралтай бүр аргагүй нөхцөл байдал үүссэн тохиолдолд PCR-ын шинжилгээ авч PCR-ын шинжилгээ бол 24 цаг орчим хугацаанд дүн гарна. Өөрөөр хэлбэл 361-ийн гарам дээр 22-ийн товчон дээр бүтэн хонжиж наашаа нэвтрэх боломж бүрдэн. Гэхдээ зайлшгүй шаардлага гарсан тохиолдолд бүртгэ. Одоо хот руу нэвтрэх эрхийг бид өгж байгаа учраас хөл хорионы дэглэмийн цуслагтал хоёрдугаар гэвэл засгийн газар улсын онцгой комисс дээр хөдөө орон нутг руу иргэдэг хотоос гаргах болон хотоос иргэдэг Улаанбаатар хот руу оруулах ийм журам удахгүй одоо хэрэгжиж эхлэх гэж байгаа. Энийг гартал хэд хоногтой та бүхэн байгаа газартаа хөл хорионы дэглэмээ мөрдөөд байхыг анхааруулж байна. Өчигдөр жишээлбэл 300 гаруй иргэн 22-ийн товчон дээр ирж Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссийн үйл ажиллагаа нэлээд хүндрэл бэрхшээлийг учрууллаа. Хойшод одоо яг журмаа мөрдөж нийслэл рүү орох болон нийслэлээс гарах хөдөлгөөн хориотой хэвээр байгаа гэдгийг анхааруулж хэлмээр байна.